За, сайн байцгаана, өрхий бүдүү үзэгчтэй. Ингээд бас Mass Travel-ийн 7 хоногийн үргэлжилсэн урт аяллаа дараах амралтын эхний аялал эхэлж байна. Бидэндээ зүг байгаарай. Би чантайтай. Хүний царай ячаарна намбар нохойбос би одоо үзэж байгаа юм шиг өшөөх гэж юм гар нилээж байгаа юм шиг энэрэнгүй сайхан санагдаад элэг зүрхний догдож хоцгүй баярын нүдмэс хоёр нүдийг минь бүрдээрээ. Хоёр өдөр гараад юу болсон? Манай хань хаагур бэлдсэн байна. Харсан юм байна уу? Тэр урдлын ингэрээ даваа явж ирсэн. За, сайн байцгаана уу? Оргиш. За, чи асуусан үстэй. Тэгээд за, орой мэнд, миний багш. Орой мэнд, юу вэ? За, 50 да. За, та нар юу вэ? Өдөр 50-нд ажиллаа гэл сураал байж л байна да. За, энэ дэрсэн сэтгэл. Гоё шүү дээ. Дандаа гоё юу? Дандаа гоё шүү дээ. Хизээд гоё шүү дээ. Гоё эс шүү дээ. За. Тэг өнөөдөр ер нь юу яа гэж бодож байна? Өнөөдөр би илгээ дэвтэн. Яа. За. 50 дэвтэн. Би 50 байх дуртай хүн намайг гэж барахгүй хинч байсан ирээдэр би гэрте байна. Ямар хөө байна? Амьдрал амьдрал маасаас бустай бол муухай байна. Оо, маас ер нь тэр чигтээ амьдрал нь болцсон тий. Тэгээ ерөнхий маасууд амьдрал болцсон. Одоо юус амьдралаа муугаад маастай ажиллаа. За, 7 хоног тасралтгүй гарсан уу? 6 хоног гарсан. 1 хоног амарсан. Ялч бэлчээ байгаа болохоор. За, ямар хөө байсан? 6 хоног гарахад ер нь яг ямар хөө байсан? Их зүйлийг сурсан. Айгүй их зүйлийг сурсан. Юу н хамт олонны хай гэж ямар сайхан зүйл болохыг мэдсэн. Юу н ажилдаа бөө илүү дуулсан. Анх дуулж орж ирсэн. Тэгээд ажилдаа бөө их дуулсан. Ингээ багш нарын амралт байна шүү дээ. Одоо ингээ багш нар амарч шүү дээ. Яг ямар хөө байна? Аа юу н одоо хүүхдүүдэд бас нэг санаа зовхгүй гэхээр амьдрал бас амар гоё байна. Тэгээ өөрөөсөө хүүхдүүд нь болсон чи айгүй гоё байна. За, за. За. За баярлалаа. Амжилт. Ариу сайхан өнгөрүүлээрэ. Сайн байна уу? Сонь сайхан юутай? 50-да амар гоё байна. Амьдрал тавлаг уу? Тавлаг байна. За. Энэ дэрсэн сэтгэл юу ямар хөө? Амар гоё байна. Амар дурсамж ихтэй. Бүр ингээд цаг минут болгоныг ингээд бүр ингээд амар ингээд тархиндаа ингээд шингээхийг амар хичээж байна. Аа. Миний хурлал амар гоё. Өрөөний хурлыг өстөл хүлээж л амар. Яа өнөөдөр яах бол яах бол яах бол гэдэг амар догдолж хүлээсэн. Оройн хурлыг бол өстөл. Янз юм. За за гоё өнгөрүүлээрэ. Амжилт. Сүү өнөөдөр өглөө угаасан шүү дээ. Тэгвэл болохгүй. Өөр 7 хоног юм угаасан юм байна уу? А 7 юу? Тийм. 5 аваа хоног моног ч юм уу. Одоо ч жоохон ингэж үрж байгаад ингэж ингэж тогтоочмор байгаа байхгүй юу? Удсан юм байл. За ариук ариук наашир яриа үгүй. Ариук гэж юм ариук. Оо төр мөнхөө. За орой минь. Орой минь дүргээ. Сая ширээ засаадсан. Ширээ ер нь болсноо. Ширээ ширээ бол арай болоог байна. Миний бодлоор ширээ нь маань ширээ жоохон юм дутуу байна гэж харж байна. Гэтэ яг юу чимэглэрээ ялна гэж үзэж байгаа байхгүй мах. Ингээд баг төсвөр илүү юм даацтай харагдуулах гэж тийм тактикээр явсан байхгүй юу? Тэгэхээр бас тийм ширээгээ баг юм тавиад тэгээд байгаас тийм чимэглүүдээр нь чимэглүүдээр ер нь аа би жоохон ширээ зүг. Чимэглүүдээр ер нь бол дүүрээ харагдуулах зорилготой гэж ер нь таамаглаж байгаа байхгүй. Таамаглаж байгаа гэж ер нь харж байгаа юм цаашдаа. За хэд хоног гарсан бэлээ түрүү? Аа тав дахь хагасанд намраад үцээ 1 дахь 2 дахь 3 дахь тэгээ одоо 6 өдөр дараалал гарсан гэсэн үг. тийм 7 8 8 8 хоног дараалж гарсан. За ер нь ямар хөө байсан? 8 өдөр гарлаа шүү дээ. 8 өдөр гарахад давгүйс гоёс давгүй гэж гоёс. За яг юу юу яг ямар хөө үйл явдал гоё 8 өдөр гарах та. Орой орой оройн төргөөсний дараа хүүхдүүдээ багш айртан шүү тэрж байгаа юм гэж тэрж мэрж байгаа юмнууд нь айгүйх гоёс. За ингээд 8 өдрийг маш амжилттайгаар даваад за ингээд энд ингээд багш нартайгаа амрах гээд хурж ирлээ шин. Сэтгэлээс хуваалцвал яг ямар вэ? Сэтгэлээсээ хуваалцах юм бол та энэ зургийн баг жоохон нөгөө энэ тал дээр цааш цааш Маа хайгуу мэрэгчлээ. Мэрэгчлээ нөө. Хамар. Жоохон нустай. Ханад ханадтай жоохон нустай харагдаад харагдчих үү дээ. Аа за сэтгэлээс гэх юм бол айгуу гоё нөө бүгдээр нь уур амьсгал гоё байна. Бас цаашдаа ч гэсэн энэ уур амьсгал бүр улам гоё болоосай гэж хүсэж байна. Тийм. Ер нь vibe гэдэг айгуу чухал да. Ер нь vibe-тандаа л хүн явна л да. Vibe бол гоё байна л гэж. Одоогийн байдлаар бол vibe бол гоё байна. Тэгээд уламж гоё болоосай. За нэг сар. А камера өдр. Хар шилтэй харсангүй. Хардаггүй. Ганц миний амар нэг Батын амар нэг. За ингээ болцоо хэр явагдаж байна юм уу? Бид гурван болцоо юу? Тий. Та гурван Би болцоо. ерөөсөө болъё. Мэ. За. Би За. огцрыг. Окей. Гоё явчих. Хөтлөх солих. Аа өнөөдрийн үйл ажиллагаанд ер нь өнөөдрийн юм үйл ажиллагаанд ер нь хэр сэтгэлтэй ер нь хэр хүлээлттэй ирсэн бэ? Амар гоё гоё шүү дээ. Хүлээлттэй байсан. Хүлээлттэй байсан үү? За. Ингээ мм гэдэг хүлээлттэй ирсэн үү те? Амар сэтгэл хангалуун байна. Амар Өмнө ямар хүлээлттэй ирсэн бэ? Угаасаа амар өндөр хүлээлттэй байсан. Тэгээ угаасаа ийм шар өнгийн бэлтэнэ гэдэг угаас баг нойр хөрөхгүй унцсан. За тэгвэл тэр тал дээр 100% 1000% бүр давж гин. битээ микро могоо шүсэн. Аваас аваа нэг. Нөө яг Аялдаа явж. За амтхай идэх юм уу? Айгу муухай соёлгүй бүтлэг харагдаж байгаа байхгүй. За өө за сайн байна уу гшаа? Оо, за сайн байна. Сайн байна уу? За өнөөдөр аль багийн ахлагчаар явж байгаа лээ? За өнөөдөр 2 дугаар баг Цэнхэр багийн ахлагчаар явж байна. За би юм аа. За өнөөдөр багийнхантай ер нь хэр сэтгэл ханамжтай байгаа вэ? Бүр амар амар. Хуваарлт ер нь хэр зөв шударга хийсэн гэж бодож байна. Тэр тал дээр хариу. Үнэхээр яг л онж өгсөн. Яг онж өгсөн. Нүдээ шагнал нүдээ олжээ гэдэг шиг. Би яг өмнөх өдөр нь бодож ирсэн яг тэр хүмүүсийг авах юмсан да гэсэн чи яг тэр хүмүүс нь ороод ирсэн байдیں۔ Тийм үү? Зөрсөн хүн байгаа юу? Аа Тэндээс нь- бүгдийг нь авсан. Тийм бүгдийг нь авсан. За айгүй сэтгэл ханамжтай байгаа маань. За. За ийшлээ. За за сайн байна уу гшаа? Сайн сайн байна уу? За. Гоё. Гоё юм. За цааш байгаа сте иймэрхүү аялал дээр байгаа сте ямар үйл ажиллагаа явуулдаг байгаасай гэж хүсэж байна. Ийм уламжлалт үйл ажиллагаа байвал ямар үйл ажиллагаа байгаасай байдаг байгаасай гэж хүсэж байна. Иймэрхүү үйл ажиллагаан дээр Аа, Иймэрхүү аялал зугаалга дээр ямар хүү багш нар дундаа юу? тийм. Багш нар дундаа юу? За миг баг хүнс шүү гшаа. Миг хамаагүй их хүнс шүү гшаа. За. За. Хүс би ямар хэцүү асуулт асуух хүс мүс нөхөж. Харин хүнд асуулт асуучих шиг боллоо. Өдөрч өдөрч гэсэн. За хариултаа хариултаа гэс. За би За баярлалаа. За баярлалаа. За Сэмэнэ сарагша. Сэмэнэ. Сэмэнэ за камертайгаа овш харьцаад өгнө шүү гшаа. Жохоо овш харьцаад өгнө шүү. За за ойлголоо. За сайн уу? Сайн сайн байна уу? Сайн байна уу? Хай манайхаа. За а энийг үзэж байгаа хүмүүстээ хандаж үг хэлвэл юу гэж хэлэх юм бэ? Энийг үзэж байгаа хүмүүстээ хандаж юу? Бүгдэнд нь баярлалаа. Үргэлж хамт байдаг тэгээ хайртай шүү. За а ма өнөөдөр гоё зураг авахул чадсан уу? Чадсан. Бүр гоё reel. Гоё. Reel хийсэн. Аха. Гуруулхнаа ч гэсэн. За авсан reel нь хэрэг хандлттай байгаас хэрэг хүлээлттэй байна. Хэрэг хүнд хүрнэ гэж бодож байна reel нь. Тэр reel ийг хүмүүст үзүүлэхээс илүү яг mass enclosed байвал гоё story. Mass enclosed юм нөө. Аа. За за. Mass close гэж нэр байд юм уу? Би өөрөө би байдаггүй шүү дээ. Нэр байд юм уу? Байдаг шүү дээ. Оо ямар юм уу? Тэр нь тэгэл бүр тэр чинь гэтээ шууд ордог хүмүүс биш юм аа. Аа тийм цаашаа үл шат дараалтай гэж үү? За ойлголоо. Гомцоо тэгвэл явлаа. За за сайн мөн үү сэлмэгшаа. Өнөөдрийн өнөөдрийн ширээ цэцэнтэнд ямар ямар үйл үүрэг оролцоотой оролцож байна? Ямар ролыг эзэмшиж байна? Би одоо энэ юусан энэ жимсний пладрыг сая өөрөө тэр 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 альмыг ингээ хараарай амар гоё. Аа тэр бүдүүн хэрчсэн байгаа альм нь мөн үү те? No. Жохон дали мэлээ мөн үү те? Үй тод харуул энэ ингээд юу цох айгу хөрхөн далавчаад илгэсэн байгаа цох. Хөрхөн. Цохыг яаж тэгж гомдоож болж байгаа юм? Цох эрвэх хоёрыг яаж тэгж гомдоож болж байгаа юм бэ? Болохгүй шүү дээ. За, Цүү аймгийн сумын засаг даргаар хэр удаа ажиллаж байгаа лээ? Энэ сумын төвөх бишээ энэ овооны ингэрийн засаг дарахыг бакалаврт 17 жил хийж байна. 17 жил сум. За, за 17 жил ажиллахдаа яг юу хийж бүтээв? Юу идэв? За үнэ л хэлчих одоо. Өө харалта ингээл энэ одоо Үгүй эцээ эцээ мал. За эцээ эцээ эцээ. нэг 50 60 сая төгрөг идсэн баха идсэн бах. Гэтэ эцээ чинь харагддгүү. Айгу. Тэгэл мэл хар. Энэ эцээ юм хаагур ороод нь. Нөгөө нэг тэгэл байгаа даа ер нь. Шуу гаргаад байжтэй ингээл ер нь. Шуу идэ доошо гаргаад. Ингээл харчихгүй дөө тэгэл. Цагаан алт уу? Тэг цагаан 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 ноос ноос ноос. Катлчихгүй тий. Орой алга болох юм бол Танаас л авна да. Урдлын тэр юуны 90 60 90 90 гүү ламбард байгаа заяа тэндээс очиад аваарай за. За. За, сайн байна уу? Өнөөдрийг үйл ажиллагаа хэр таалагдж байна? Юм нэг тааламжгүй байгаа юм шиг байна гэж ойлголоо. Зөв үг шээ. Багийнхаа нийт нойрыг хавьцаж байгаа юм шиг байна. За, цаашаа явцгаая. За, за сайн байна уу зам тэмгшаа? Сайн сайн байна уу? Сайн байна уу? За, одоо ингээд маахаас шууд хитэн бэ явж байгаа байхгүй. Тийм, шууд үннээс хариулаасай гэж хүсэж байгаа. За, за энэ гадуурх жагт энийг хитээс авсан. Тэр хаана Нөгөө хэдий. 70 сая. За, аа, хүл замлан гээд алдарт хүн чи энэ байсан юм байна шүү дээ. За, за багш үнэлж. Хаанаас авсан? Хинээс авсан? Шүү дээ ягаад байгаа юм бэ чи? За, байцаагч үнэлж. Байцаагч үнэлж. Яг яасан юм? Ахад ахад энийг 400 байгаар авсан ба дээр ахад мөнгөр авсан. За, худалдагчтай авах ус зургийг байгаа юм. Үлдсэний үлдсэний хусгүй хуссан гинэ. За, яг одоо тэгвэл баримт нь юм нөөт нөөтийн баримт нь байна уу гэж. Тийм тийм. Яг худалдагчтай нэг авч явах үед нь авахсан зураг нь байна. Тийм тийм. Бага бага. Байгаа юу те? Аа айгуу. Дээлний мөнгийг 400 сая төгрөгийг хаанаас яаж олох вэ? Тэр талдаа нэг. Би энэ дээр хариулахгүй ч яж болох уу? Гүү гүү гүгшаа энэ мах юм хаалттай үгүй ямар ч тийм гэрээ мэрээ хит. За хэлээ хэлээ юу. За. Манай нэг амар сайн найз байдаг хончил авгаа гээд. Тэгээ надаа 4 хон зарж өгөөд тэгээ миний дээлний мөнгийг босгож өгсөн. Тэгээ найздаа баярлалаа. Одоо тэний мэдээ сууж байна. За окей дараагийн хүн. Сайн сайн байна уу? Сайн байна уу? Юу гэлээ? Энэ авааны эгэр наанад юм бэ? Юу гэсэн бэ? Авааны эгэр наанад. Та дуулын ингэрээр байгаа. Ага ороогоод. Ороогоод. Одоо уулаа ингээ ороогоод. Уулаа оронгууд уул та дуулын ингэрээр байгаа. Ингэрээр байгаа. Нэг уул нэг засаг дарахтай. За. Тэр ерөөсөө ямар тустай байхгүй. Дөөн энэ жилийн сонгуулийн нөгөө нэг засаг даргын бие төлөөлөгчөөр явж байгаа маа. Манай ингээ дарга энэ жил ингээ сонгуул дахиад хүч үзэх гээд. Юу гинэ? Хүч үзнэ. Жоо жаагаараа мэн. Хүч үзнэ. А за. За. За тэгээд манай даргыг дэмжээч ээ гэж явж байгаа маа. Чадахгүй би. Үгүй ээ. Чи гоё гэл. Таны Аппарат маппарат хүн гоё. Таны харин таныг одоо ингээ манай даргыг дэмжих юм бол энэ сонсогддог болгоно энэ ажил нь энэ ажил нь Чи юу гэдэг байгаа юм бэ мэрэгөө? Салцсан Намайг дүлий гэсэн үү сая? Юу сонсон штэ. Сонсон би сонсон. Энэ салцсан байгаа хоёр утас чинь нийлүүлээд ингээ захилгааны лен дээр гагнаад Намайг өнөө. доромжиж байна. Танаа заасан царга би хөгсчүүлтэй хэлнэ. Өө чи ахлах. За. Тийм үү штэ. Ганц хүү ахлахгүй чи чи. За хөл хөл бич шүү хөл бич шүү гол нь хөл бич шүү. За сайн уу мягша? Мөн сайн уу? Сайн байна уу? Сайн байна уу? За өнөөдрийн арга хэмжээнд ямар үүрэг оройлтой ажиллаж байгаа лээ? Шар багийн гишүүнээр оролцож байгаа. Аа за яг юу хариуцж аваад яг юу хийж байна? Одоогийн байдлаар яг юу хийгээд байгаа? Би одоо юу гэдэг Ширээцэлдэг бол санаа багш минь хариуцсан. Одоо хамгаалт бол би өөрөө ажиллаж байна. Хүн ойлгохгүй. Хамгаалтаа? Тий. Юуны хамгаалт? Аа, биш. Хоолны хамгаалт. Ой болохгүй, санийх болохгүй. Хоолны хамгаалт. Хоолны хамгаалт. Хүн ойртуулахгүй мө хоол руу. Тий, ойлгохгүй. Тэдний яаж байгаа? Одоохондоо нээлтэн дараа ойртож байна шүү Аа. дээ. За тэрний дараа яг ямар үүрэг оройлт дээр очих вэ? Тэгэл тэр байдлаас л хамаарах бах та. Байдлаас хамаарна. Зүг болж байна. Хамгаална гэдэг байгаа тий? Юугаар хамгаалж байгаа лээ? Гараараа юу? Гараараа. Аль аль гараараа? Энэ хоёроор юм уу тий? Тий. За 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 яг болоо болно болно. За болно болно болохгүй юм гэж юу аах вэ? За сайн мөн өгшөө. Сайн байна уу? За сайн мөн. Төрөөш, санчрагч, золбоогш гурыг за үнсэн, алн гэрлэн нэг бол тий. За хин хин нэг нэр ямар барь барь тавх вэ? За санчир ахыг үнсээ. За үнсээч. За үнсээч. Тэгээ төрөө ахыг алчи. Шээ ямар шалтгаан тэгэл. За за окей окей дараа нь тайлбарлаж болно. За Тэгээд зол золбоох. Золбоохыг гэрлэхээс өөр сонголт а за үлдээ. гэрэлж өө гэрэлж. За яагаад яагаад гэдэг? Үгүй яах вэ тэгэл байгаа байдал аим хөөрхштэй бүгд ингэ. Яагаад алж байгаа юм бэ? Төр ахыг өө зүгээр л За энэ хувийн юм явсан байгаа юм шиг. За сайн ба- сайн байна уу? What's good, what's good, what's good. За өнөөдөр угаасаа ямар хувцлтыг бүрдүүлсэн бэ? Өнөөдрийн лук яг ямар Ерөнхийдөө би юуг нь би юуг нь би дээлд авчрах хэрэгтэй байсан. Миний дээл бүр нэлээ холоо хоол газар байгаа болохоор ялцчгүй би улаан маа баг улаан. Тэгээ улаанаараа хөөх ингэ нэг чиглээд доош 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 ихтэй дээш дээш. За өнөөдрийн лук бол улаан лук юм уу Тэгээ тийм? улаан улаанаараа жоохон. За Улаан бандаж. За за одоо Би маматайгаа гэрлээд сараг шиг байсан. За сарагш, минагш нэг За цомогш. Аа за. Сараа минь цом. Сараатайгаа гэрлээд цомоо үнсээд минагаа алгаж. За яагаад яагаад гэж яагаад Минаа намайг ойлгоно. Өнөө ойлгоно гэсэн үү? Алцаад одоо хүн ойлгохгүй. Иш хөөрхөд намайг алаачлаа да. Манайх ойлгох юм уу? Манай хүн чинь. Юу ч байсан. Айгуу бойр суурьтай сайхан амт сайхан амт. Хөлийг манай найз маань өгсөн. Хитэр За зоол найз өгсөн үү? Ямар найз үү? Үүр найз маань өгсөн. Өөр найз өгсөн юм аа. Үүр найз. Үүр найз юм уу? Үүр үүр найз юм уу? За окей сонирхолтой. За. За Инхүү манай ингээд нээлт албан ёсоор эхэлж байгаа юм аа хүмүүс эхлэх гэж байгаа. Аа за баярлаа. Энэ талаар за манай баг болохоор улаан өнгийг сонгосон байгаа. Тэгээд бүгд ер нь ямар дээгүүрч бай даагуурч ер нь заавал улаан өнгийн холбоотой юм авчирна гээд. Тэгээ ер нь нөгөө нэг хөгжин дэмжигчд байдэн штэ. Ер нь яг тийм утгаар бид нэр хувцснуудаа ер нь өмсөн байдаг байгаа. Нүүрэн дээрх зүрхний үед ямар ч төлөө. А одоо одохгүй ихээр нь сонсоорой. Одохгүй яг бөөндө цоглохоор нь яг За. За ойлголаа. Албан үйл ажиллагаа маань албан ёсоор эхэлж байна. За ингээд хамтаа явж багийн нэр үрээг багуудын нэр үрээг сонсцгоё. За эхний баг Улаан баг тий. За Улаан багийн нэр үрээг сонсцгоё. Ээ ёо манай баг байна уу? Бэн бэн. Манай багийн нэр Бөндийн тамга. Манай багийн үрээ We are Бөндийн тамга. We say бүхнээс дээгүүр. Оо гайхалтай. Их гоё сонсогдож байна. Гоё үрээтэй баг байна. За. За дараагийн баг дээр очицгоё. Эй, за манай баг байна уу? Бэн! Ямар сүлд бэ байна уу? Бэн! Манай багийн нэр Blue Sky! Манай багийн үрээ Бусдасаа онцгой яаны! Гайхалтай түрүүний бой гэсэн бичиг дээр. За айгүй гоё хамт олон байна. Айгүй гоё эрсвчтэй хамт олон байна. Гоё багш нар байна. За за дараагийн баг аль баг лээ? Шар. За за хэдүүлээ шар багийн нэр үрээг хамтаа сонсцгоё. За. Манай багийн нэр Шар бол yellow юм. Манай багийн өрөө Шар бол ирч хүч. Тийм ээ. Бид ирч хүч бидний energy, synergy яа за яа. Айгүй гоё эрч хүчтэй хамт олон байна. Бүгдээр их гоё харагдаж байна. We are Бөндийн тамга. We say бүхнээс Ямар би бай хамгийн жаргалтай өдрүүдээ эргээд нэг харъя. Бүгдээр айгүй их эрч хүчтэй айгүй гоё. Хоосон би өдрийг тулан гэхэд үнэндээ сэтгэл минь тогтохгүй нэ харц тулгаар хаад сэтгэлд минь нар гэж Тэсээ тэрсэн баг. Тэрсэн байхгүй юу? Тэгээ хоёр хүний дунд хийсэн шүү. За манайхаа хоёр хүний дунд нэг. Ганцаар л. Тэгээд цэнхэр баг авч байгаарай. Манайхаа бас Баярлаа. За. Манай багаас яг хоёр хүний дунд нэг чихгийг өсөж авсан шиг. Аа, бусдаас онцгой. Амар онцгой. За түрүү яриа аваагүй л юм шиг санагдаад байна багшаа. За багшаа. Одоо нэг яриа Ямар авчихсан. удлаа энэ амар мартав. За аваа. За. За сайн мөн багшаа. Би хар гарч ийн үү? А өнөөдрийнх нь аялал хэр таалагдж байна багшаа? Гоё нөө. За. Сараа агш байна, Минаа агш байна, Игшгэлэн багш байна. За, кис мэрэг. Нөгөө мик яаваа. Оо, саратай мэритад минаг үсэд гიშгэлэг. За, багшаа яагаад гэдэг? Яагаад яагаад вэ? Яагаад багшаа? Яагаад? Тэгэл саратайгаа сууж багийн хүүтэй. Тэгээд би угаасаа минаг алж барахгүй. Тэгэхээр нь үнсчи те. Тий. За, Игшгэлэнгээ Гიშгэлэн бол нөхцөл ханган авахгүй шүү дээ. Тэгээ бараг бараг хараа л. Тий. За, за Үргэлж биднийхэн төлөө мундаг ахлах хийдэг, мундаг сараадаа хэцүү байдаг. Тэгээд тэрийг нь бид нар хаяа ойлгодгоо, тийм байж магадгүй. Тэгээд гэтээ жижигхэн бэлэг. Өвөлдөө үнтэй сайхан өнжөөрөө гэд энэ сайхан 12 сарын 31-ний гоё улаан амсаараа даваараа гэд нэгдүгээр багийн зүгээс өөрт нь сайхан ханд нь ингээд өгч байна. Жижигхэн бэлэг боловч цэвэр дүүргүй чамаа дааруулахгүй гэдэгт итгэлтэй байна. Улаан явбал Мегонлон. Зээ зээ хуваалцаач. Энэ олон хүний хайрыг яаж даандаа л гэж бодчих. Буцаагаад яаж та? Яаж одоо ингээд тэр болгон хайр буцаагаад яг энэ өгсөн сэтгэлийг нь гаргаж чадахгүй ч гэсэн явандаа яг маст байх хугацаанд бүгдэнд нь ингээд баг багаар ингээд энэ их сэтгэлийг нь ингээд буцаж эргүүлж өгөхийг хичээнэ. Тэгээд бүгдэнд нь баярлаа. Хайртай шүү. Тийм ээ. Сэтгэл амар хөдлөөд байгаа хгүй. Би найздаа зөвлөө хоньны дотортой бандаг өгнө улаа. Гоё юм зүрхтэй. За за энэ үйл би даарсангүй юм байна да. Даарсангүй юм байна да гэнэ даарахгүй юм байна да. Галланд банан, шивэд усан үзэм. Манай манай ахлахын бэлэг тэмдэг болохоор. Багшаа өдөр шүү. За багшаа нэг сайхан банана задлаад хазаашдаг багшаа. Гой урлагтай задлаад гой хазаашдаг багшаа. За энэ дэр энэ дэр гой. Манай ахлахын бэлэг. Багийн нэр нь боо шүү дээ. Яа. Багшаа нэг гой урлагтай гой хазаад өгч төхөө. Тийм ээ боо гэж. За тэгээ би бас эрхэн хүндтэй нэр хүндийг бас ганцаараа бас идэлмээргүй. За ингээд бид өгсөн үнээсээ ингээд хацуулаад явчаа гэж. Сагны хол кат байна дөө. Энэ бусад багууд багш нь юу багийнхаа ахлагчдад бэлэг өгч танаахан юу өгөө багш? А багийн ахлагчтай бэлэг өгөөд байгаа юм уу? Өгөөд Өгдөө шүү дээ. Өгсөн шүү дээ. Юу гэсэн бол юу гэсэн бол Юу гэсэн? Харуулж болохгүй. Харуулж болох бүгд л өгсөн шүү дээ. Өндөг. Өндөг өгсөн. Тийм өндөг өгсөн. Яам өгсөн? Арай удаа. Дахиад тийм өндөг өгөө. Согоогш. За би одоо нэмээд өөдхий заа юу ах нь. Үүрэг хориолох юм бол за би ахлах тоглож ажиллаж байна хорхогны. Тэгээ одоо энэ хэдийгээ баясгах гад хорхог хоолоор нь ходоодоор нь ингээ бадж байна. Тэг. Одоо хорхог болох гэж байна, хоолоо хийх гэж байна. Тэнгүүд синега алчаа. За а цоомог унсчи хонгороотой гэрлээ. За яагаад гэшээ? Яагаад? Заавал бас яагаад нэс. Яагаад тийм заавал тариад шүү гэшээ. Яагаад? Хүн болгон дээр яагаад тийм заавал Үгүй яг цоом цоомотойгоо найзууд тий. Бүгдэндээ найзууд аа тэнгүүд алах нь гэвэл за синега яагаад би найзлалтаас муу найзаагаас алаад яг. За яг муу найз нь найз минь ойлгоно дөө тэгээд. Ойлгоно гэ алаачих юм уу тий? Тий ойлгоно гээл алчлаа. Тэр нэг хүмүүсийг нь ойлгоно гэ алчдаг үгүй юу? Хонгороо найз минь угаасаа ингээд хацраа чимхүүлдэг болохоор айгүй хөөрхөн байдаг. Тэгээд тийм учраас гэрлэнэ гэд. Тэр насан туршлаа хацрын чимхья гэж үү? Тий, тий насан туршдаа би чиний хацраа чимхья онгороо. Чи энэ блог үзэл. Энэ блогер яг аль бисны гуйлт гэж ойлгох үгүй юу? Аа, сгүй шүү. Үгүй өрөөсгөл. Аа тий. Үгүй яг Үгүй энд бол энд бол Хацар мацар гэж те доогуур ярьж ийснаас зүгээр л гэргийн минь болооч ээ те цайгийн минь чанаач ээ тулгыг минь манаач те ээ. тулгыг манаач ээ л гэж хэлээрээ л гэж хүсэж байна да. Хоёрын оронд худлаа юм яриад яах нь вэ аа. За аялал тэр сэтгэл хангалуун байна. За өнөөдрийн аялал бол үнэхээр гоё болж байна. Аа нэгдүгээрт айгүй гоё юм. Айгүй гоё юм. Үнэхээр гоё юм. Надад үнэхээр тэр өнөөдөр ингэж та биднийг ингэж гоё ингэж гоё байлгаж байгаа багш. Туяа багштай бас баярлалаа гэж хэлмээр байна. За баярын өнөөдрөө туяагч W W бага W chat. W chat. Блог блог үзчихвэл блогны коммент дээр W гэвчээр нь гоё дуу дуу зөрлөж. За гэс за нэг дуу зөрлөг юм шүү. Монгол бол ганц байх. Тэгэл хангалуун байна. Аа ямар зүйлс таалагдахгүй байна. Одоо нэг таалагдахгүй байгаа юм лээ тхөө. Надаа хамгийн амар нь заяо. Надад таалагдахгүй юм бүр нэг чирхэгч алга. Нэг ширхэгч байхгүй гэж юм. Ариука таалагдахгүй байна гэхдээ. Тий, яг ариу ариука тий ариун Батар бол таалагдахгүй юм тий. Ариун Батар яагаад таалагдахгүй юм багшаа? Зүгээр л таалагдахгүй гэж би за тоглолт. Жил араас нь гүйсэн болохоор Харин таалагдахгүй. тий энэ надаас миний араас жил араас гүгээд тэгэнгүүтээ надаас олж мастер орж ирсэн гэж аахгүй. Таалагдахгүй байна. За багшаа. За Би жоохон ажилдаа очлоо. Тий. За багшаа энэ За за за. За ийшээ хэдлээ явцгаая. За ийшээ. Анхны сэтгэл лөө анхны сэтгэл яг би нөгөө нэг бильярданд ажилладаг байсан байхгүй юу? Тэгээ манай бильярданд яг нөгөө нэг текэн дээр зогсдог ахтай яг нэг амар юм ярьж агаад би ингээд нэг амар гоё галзуу хамт олонтой болмоор байна. Амар гоё галзуу бүр тий нэг тийм хамт олонтой найзуудаа болмоор гэсэн чинь яг энэ хамт олныг надад яг хэлсэн. Тэгээ би яг за окей гэд ганцаараа ч хамаагүй ирсэн. Тэгээ би ганцаараа байж чаддгүй яг ганцаараа ер нь бол олон нийтэд ер нь л танилцаж чаддгүй. Тэгээд яг анх удаага зориглоод яг танилцаад бүр хүмүүстэй ингээд ганцаараа ингээд уус нэгдсэн чинь амар гоё бүр үнэхээр бүр ингээд миний хоёр дахь гэр бүл байсан. Тэгээ одоо яг үндэ бол яг энэ хүмүүсээс салж чадахгүй бүр үнэхээр нэг тийм гэр бүл. За тэгвэл одоогийн сэтгэл ямар хаа вэ? Master гэдэг одоо компани одоогийн сэтгэл ямар хаа вэ? Одоогийн сэтгэл үү? Одоогийн сэтгэл гэх юм бол миний яг хоёр дахь гэр бүл. Яг хоёр дахь гэр бүл. Өмнөх анхны сэтгэлээс хэр өөрчлөгдсөн бэ? Анхны сэтгэл анхны сэтгэл бол зүгээр зүгээр л нэг ажлын л нөгөө цагийн ажлын л хүмүүс гэж бодож ирсэн. Яг үнд бол цагийн ажлын за нэг амар гоё хөгжилтэй хамт байдаг. Тиймэрхүү л хүмүүс байх гэж бодож исэн боловч яг үнд бол үгүй байсан. Яг хоёр дахь гэр бүл маань байсан. Бүр үнэхээр холдож чадахгүй ганц өдөр хол байхад л бүр амар их сандаг, амар их бүр ингээд өвгөлдөг, бүр ингээд үгээр хэлэх аргагүй амар их сандаг. Сэтгэл бол угаасаа амар гоё хүлээлттэй байсан. Хүүхдүүдтэй ажиллана гээд энэ бол амар дутагшаа хүн байсан боловч ингээд энэ ажилд орсноос хойш амар гоё өөрийгөө нээж, олон найзуудтай болж, олон ах эгч нартай болсон их зүйлийг сурж байгаа. Анхны ажил бол оюука агштайгаа зүг гарсан байгаа. Аа тэгээ оюука агшаас бол зөндөө юм сурсан. Тэгээ цаашаа бүр 5 6 аялал хийсэн боловч амар тийм дутуу дутмаг байсан. Тэгээд Мина багштайгаа цуг нэг гараан дээр гараад тэгээ Мина багшаагаа хараад би бүр Мина багштай бүр үнэхээр баярлаа гэж хэлмээр байна. Яалтчгүй надад бол химийг зааж сургасан. Яг уу яг чи инг тэг гэж заагаагүй ч гэсэн би бол ингээ гаднаас харахад амар тийм гоё үлгэр дуурайл болж чадаад исэн болохоор л Мина багшаагаа ментор багш болгосон байгаа. Тэгээ очиж асуугаад Мина багш маань хүртэл зөвшөөрсөн. Тэгээ одоогийн сэтгэл гэх юм бол үнэхээр гоё юм аа. Амар гоё. Өсөд Мина багш нэг төрж өгч болох. Болно штэ. За, Мина багш нэг төрөл гэж. Өөрийг чинь санаатай мэт өнгөрхөө. Би би дөрөвсөн. Чамайг харамлдаг үе байсан уу? Чамайг хайрладаг үе байсан. Чамайг хамгийн чанга тэрмээр үе би дотор мэн. Жаргал тундаа өнгөрөөсөн. Амтыг нь өөрөөс чинь асуудлыг хүсэн, мэдрэлийг хүсэн, хүч мөөхөн сүсээ. Чамайг сатаг байсан мэдрэмж болж хэлчихнэ. Оо энэ дээр би яаж ондохон I love you гихтэй гой би байж үнсүүлмээр байж хайч ондохор би яаж ондохон I love you гихтэй гой би байж үнсүүлмээр байж хайч намайг хайрладаг шгэ байна гэж би бодохгүй ондохор би яаж ондохон I love you гихтэй гой би байж үнсүүлмээр байж хайч ондохор би яаж ондохон I love you гихтэй гой би байж үнсүүлмээр байж хайч. Эндээ үлдвэл бүх зүйл ингийн бүхний дунд шингэн өөрийгөө нэг бүр мартаад болж өрн дундаж нэгэн байж чадахгүй би хавчин бүх юм жижиг завсар зайн ийм учраас эндээс явахаар гал дундуур би алхаж байна байсан дээ тийм ээ байсан дээ нэг насаар ингийн байснаа багш байсан дээ нэг насаар багш байсан дээ багш байсан дээ. За. Яа. Тэр бол тусдаг та. Йоо! Йоо. Hey, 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 hey. Stop. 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 Сэлүүхэн гудамжаар явсан. Сүхэн ахын талбайд очлоо. Oh baby! Олон хүмүүс гуйж надад өгдөг шүгэлтэн талбай дөрөв хүнтэй байлаа. Хүний хөлөө зай. Гамбургер, чизбургер, пицца хотод Чадсу бэт тавсаг сервис Адам уч гойхондоо. Yeah! За за. Алика. Насалтай Нандин дурсан цэвэн. Зайлэг хүлээж найзуудаа санана. Хизээж мартахгүй өдрөө. За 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 нэг бүр хайчлаа. Өдрүүд минь санаанд минь нэгэн. Хизээч мартамгүй өдрүүд өрнө Бидний зүрхээ За тэрүүл дээр тэрүүл дээр бүгд. За босоо. Хүсэл мөрөөдийнхөө зүг бид хамт гисэн. Хизээж бид би бинэ орхихгүй найз минь хэрвээ чиний орон зай энд үгүй болвол хамгийн том хүсэл минь зөвхөн чи байх болно. Үгээгүй бол андаа гэж хүндүүд муухан хамаатаас илүү миний муу сайн найзууд урагшаагаар дажгаад нарыг минь дээр таарч байсан. Жолон дээр сууж байхад нуруу дээр минь дарч байсан. Өөрийн дээр байх үед минь бүтэн дайлаар зарч байсан. Бидний тухай байдаг кинон дээр гарч байсан. Тэр бол миний найзууд уучлах тусмаа сэтгэл ханам зэл залуу базаар зэлбэртэйгээр гарган одон нэгэн найзыг олох хэцүү болон дадлах амархан. Бүх санаа зов найзам чи аль хэдээрээ бахархан. Найзууд минь надад хаустай шидэр мөнөөс үдэ надад зингэлтэй мөчүүдэ цорн болон үлдээ. Хүсэл мөрөөдийнхөө зүг бид хамт гисэн. Хизээж бид би бинэ орхихгүй найз минь хэрвээ чиний орон зай энд үгүй болвол хамгийн том хүсэл минь зөвхөн чи байх болно. Юуч болсон бид үргэлж чамтай зүг байна. Юуч болсон бид үргэлж чамтай зүг байна. Юуч үргэлж чи бидний хамгийн сайн найз. Юуч болсон бид үргэлж чамтай зүг байна. Юуч үргэлж чи бидний хамгийн сайн найз. Хүсэл мөрөөдийнхөө зүг бид хамт гисэн. Хизээж би би бинэ орхихгүй найз минь. Хэрвээ чиний орон зай энд үгүй болвол хамгийн том хүсэл зөвхөн чи байх Хорхог хорхог. За явлаа төрөө. Төрөө төрөө. Оо. Hey! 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 Суу суу суу. Дараа Миний зүрхний аз жаргалыг хөг аялгүйг мэдэрч хөгөлсөө их шиг минь чиний он цагийн алсад нүгдэж байгаа. Үзэгслийн гоо төрхөнд чи орчлон дэлхий надтай хамт чамд дурласан. Зүрхэнд минь амлан амьдрах төгс төгөлдөр царайг чинь зүрлэн дурлаж хүсэн зургсан үүд зургсан хайр татам ялтан минь эхлээрээ чи минь хичнээн хөөрхөн гэж хамт таалах нь амьдралын зам хос зүрх мэ Чамда хараа амли амли хараа чамда чинийхээ төлөө би